Монголын улсын төсөвт олийн бэдлэгийг дамжилт гаргасан тамирчдад нэг удаагийн болон насан туршид нь олох урамшуулгыг нэмэгдүүлэхэд тусгсан байгаа. За тэгвэл насан туршид нь урамшил олох нь өрөөсгөл гэж улсын хурлын зарим гишүүдийн зүгээс үзээд байгаа маа. Энэ талаар олимпийн нийтийн биеийн тамир спортын сайд Бат Эрдэнэс байр суурийг бид тодорхойллаа. Байнга орооны хуралдааны үеэр олимпиад амжилт гаргасан тамирчдын урамшуулга багасгах нэг асуудал яригдсан. Одоо энэ тал дээр танд олимпийн сайдын хувьд яг ямар үзэл бодолтой байгаа вэ? Тэгэхээр олимпийн дэлхийн аваргын медальтан тамирчдад нэг удаагийн мөнгөн шагналын зэрэгцээгээр насан туршид нь сар болгон цалин олгодог. Ийм шийдвэртэй энэ дагуу цалин олгоод ингэ явж байгаа. За ер нь 2 жилийн өмнөөс эхлээд энэ шагналын асуудлыг их шүүмжлэлтэй хандаж байгаа. Иргэд болон төвний зүгээс шүүмжлэлтэй хандаж байгаа. Улсын хурал дээр ч асар их яригдчихэж байгаа. Энэ шагналыг бус тул сурнуудын жишгний цүүл энэ шагналынхаа журмыг өөрчил, боловсруулга болгох гэж байгаа. Тэгэхээр бол манай байр суурь бол бид сая одоо засгийн газраас өргөн барьсан энэ шагналын сангийн хэмжээ бол нэмэгдсэн. 2.2 тэрбум төгрөг олгогдно. Энийг бол одоо ингээ олимпийн хаянд ирдсэн тийм ээ. 2024 оны Парисын олимпийн хаянд ирдсэн. Энэ үед бол манай биндэмэр спортын салбар тэр дундаа олимпийн шигшээ үгийн тамирчдад бол асар их одоо урам дэмжлэг байгаа. Тийм учраас энэ шагналын санг бол бууруулахгүй ээ. Олгодгоор олгоно. Өнөөдөр жишээлэх юм бол 3 үржих 3-ийн Сагсан бөмбөгийн эмэгтэй тамирчид маань Стамбулын одоо эдний дэлхийн аврагчлал бол тэмцээний амжилттай оролцоод ирж байна тийм ээ. А бүжгийн спортын тамирчид маань одоо дэлхийн аврагын мөнгөн медаль авлаа гэдэг. Маш олон одоо тамирчдын амжилт бол их сайн байна. Хамгийн гол нь бид нэр ямар одоо зарчим баримтлах вэ гэхээр зэрэг энэ олимпик тэмдэглэлийн амжилт гаргасан тамирчид нийгмийн хариуцлага хүлээх ёстой. Зөвхөн спортын амжилтаараа биш. Спортын сахилга бат, ёс зүй, сахилга хариуцлага гэдэг юмараа нийгэмд үлгэрлэх ёстой. Мандайлах хэвээр. Нийгмийн энэ биеийн тамир спортыг нийт иргэдийн эрүүл идэвхтэй амьдралын хэв маягийг бий болгох энэ том зорилгыг бидэрт өрөөлж байгаа. Тийм учраас тухайн өөрөө хичээлж байгаа спортын төрлийг олон нийтийн болгох энэ үйл ажиллагаанд оролцох хэрэгтэй. Тэр олон нийтийн спорт болж хичээлж байгаа тэр спортын хамт олон дээр очиж уулзалтыг нэг үгээр хэл уулзалтыг гэж энэ нийгэмд эерэг хандлага. Зөв үлгэр жишээ, зөв үлгэр мандалыг л бид нэр энэ үүрэг хариуцлагыг биелүүлэх ёстой гэсэн тийм шаардлага явж байгаа. Нэг үгээр хэлэх юм бол тэр цалин шагналын урамшлынхаа одоо авахта тэр журманд нь өөрчлөлт оруулаад гэрээ хийгээд ямар одоо төлөвлөгөөгөр яаж ажиллах юм бэ гэдэг юм тодорхой байж ийж ингэж нийгмийн сайн сайн. Тэгэхгүй бол одоо нийгмээр энэ биеийн тамир спортын хэрэг нь одоо ямар нийгэмд ачаал бүтэлттэй юм гэж ингээ буруу ойлголт гараад байна шүү дээ. Энэ ч одоо зүй хэлсэн асуудал. Ягаад гэвэл манай биеийн тамир спортын тамирчдаас зүгээр биеийн тамир спорт хичээлж байгаа анхан шатанд хичээлж байгаа тэмцээн уралдаанаас эхлээд их спорт төв дэлхийн олимпийн тамирчдын төвшөнд хүртэл ёс зүй сахилга хариуцлагатай хариуцлагагүй байдалтай холбоотой олон асуудал гарч байгаа учраас иргэд ингэж хөнгөжлөх нь ингэж үзэх нь аргагүй. Энтэй санал нэг байгаа. А гэтэл бол олон улсад энэ биеийн тамир спортыг дэлхийн нийтээрээ хүн төрөлхтөн энэ бүтээсэн биеийн тамир спорт гэдэг өв соёлыг энэ бол эвнэгдэл, энэ бол дандаа сайн сайхан, энэ бол цэвэр ариун байдал. Шодрох өрсөлдөө. Энэ хүн төрөлхтөнд биеийн эрүүлмэнд, эрүүл чийрэг байдлаас өсүүлээд энэ эвнэгдэл, хүний дотоод сэтгэл оюун тэр хүн байх, зүв байх, тэр чанарт одоо сургадаг ийм гайхамшигтай арга хэрэглэдэг хүн, гайхамшигтай өв соёл, хүн амын эрүүл аж төрөх ёсны зэг салшгүй бүрэлдэхүүн хэсэг гэж ингэж үзэж олон зууны мянганы турш энэ соёлыг одоо ашиглаж ирсэн. А гэтэл бол бид нар чинь ингээд одоо хуучин социализмын үеэс хоёр капиталист социалист нийгмийн улс төрийн одоо үзэл сурталын тэмцлийн ил зэвсэг болгож ашиглаад энэ нийгмийн ачаал бүгдлийг нь одоо орхигдуулаад ингээд ирсний харгаа өнөөдөр ингэж гарч ирж байгаа маа л гэж би хэлэх гээд байгаа. Тийм учраас бол байнгын хорооны хурал дээр би энэ асуудал эрхэлсэн сайдын хувьд энэ үндэслэлээ байнгын хорооны гишүүдэд танилцуулаад ойлгуулад ингээд нөхөд манд дэмжиэд энэ 2023 оны улсын төсөвт олимпик дэлхийн аваргын одоо медаль тамирчдын сар болгон олгодог энэ цалин урамшлыг бол хэвээр нь олгохоор одоо шийдвэр гараад ингээд явж байгаа.